Монголын радиогийн өглөөний хөтөлбөр үргэлжилж байна. Бидэнтэй хамтдаа байгаа сонсогч та бүгдийнхээ өмнө яг одоо өглөөний зочноо урьж ярилцахад бэлэн болсон. За энэ өглөөний зочин бол Монголын дуу хоолой радиогийн продюсер Дэнсма байгаа. За тэгээ өнөөдөр их онцлог өдөр. 1-р 10-р сарын 1 гэдэг бол шинэ сар эхэлж байгаа. Тэгээ дээр нь бол олон улсын хамгийн баярын өдөр тохиож байгаа. Тэгээд бас нэг онцлог зүйл бол Монголын дуу хоолой радиогийн 57 жилийн тохиож байгаа юм баярын өдөр. Тэгээд баярынхаа өдрөө бидний урилга хүлээн авч хүрэлцэн ирсэн танд энэ өглөөний мэндийг өргөн дэвшүүлээ сонсогчдийн өмнөөс. Баярлалаа. Сонсогчтой бас шинэ сар шинэ өглөөний мэндийг хүргэе. За Монголын дуу хоолой радиог бол Монголын радиогийн сонсогч нар зарим нь бол мэднэ. А гэхдээ 57 жилийн түүхийг бүтээсэн энэ радиогийн тухай ойлголт томсгон байж магадгүй юм. Тэгвэл Монголын дуу хоолой радиогийн үйл ажиллагаа хэрхэн яаж явагдтыг, хаашаа чиглэлдэйн, дэлхийн улс орнуудад яаж хүрдийн гэдгээс яриагаа эхлэх нь зөв байх. Тэгэлгүй яг хуу дэлхийн бүхэл улс орнууд өөрийнхөө орныг сурталчлах гадаад нэвтрүүлгийн албатай байдаг. Бид нар Voice of America, Deutsche Welle, одоо Russia Today гэд том том хэвлэл мэдээллийн байгууллагууд олон хэлээр өөрийнхөө орны тухай нэвтрүүлгийг явуулдгийг мэдэн шүү дээ. Радио телевизийн нэвтрүүлэг явуулдаг. Үүний нэг айдалаар Монголын радио маань бас гадаадын сонсогчдод зориулсан нэвтрүүлэг явуулдаг Монголын дуу хоолой радио гэдэг сувг байдаг. Энэхүү Монголын дуу хоолой радио маань бол 1964 онд байгуулагдсан. Өнөөдөр ингээд 57-р жилдээ сонсогчдод нэвтрүүлгээ явуулж байна. За Монголын дуу хоолой радиогийн маань бол гол зорилго гэх юм бол Монгол орныг л гадаадын сонсогчдод сурталчлах, гадаадад сурталчлан таниулах бол үндсэн чиглэлтэй. Ийм радиогаа өнөөдөр Монгол, Орос, Хятад, Англи, Япон гэсэн 5 хэлээр өдөр болгон 30 минутын нэвтрүүлгийг за долгионоор бол Ази намхан далай, Европын орнуудын чиглэлд түнчлэн VOM-CGMN гэсэн интернет хуудасаараа дамжуулаад өдөр болгоны мэдээллийг 5 хэлээр гадаадын сонсогчдод зориуллаад хүргэж байна. За би бас энэ дээр нэг зүйлийг тодруулахад ерөнхийдөө Монголын радио бол 1-р сувг, 2-р сувг, за тэгээд 3-р сувг, 4-р сувг гэдэг 4 сувгтайгаар нэгвэрлэх юм бол яг өнөөдрийн бидний ярьж байгаа Монголын дуу хоолой радио бол 4-р сувгаар бол одоо гадаад улс орнуудад засагддаг хүрдгээ гэсэн үг. Тэгэхээр ер нь ухаан улс орнууд Монголын үс соёлыг одоо Монголын дуу хоолой радиогаар л ерөнхийдөө авч мэдчихнэ гэсэн үг шүү дээ. Нэвтрүүлгийн гол бодлого бол ерөөсөө Монгол орны одоо үс соёлыг бол нийтэд түгээн дэлгэрүүлэх. За тэдгээр хүмүүсээс ирж байгаа сэтгэл ер нь ямар хөө байдсан бэ? Одоо Монголын үс соёлыг, Монголын үг түүхийг одоо Монголын дуу хоолой радиогийн уран бүтээлч нар дамжуулж авчихсан гэсэн үг шүү дээ, тийм ээ. Анх 64 онд байгуулагдсанаа бол Улаанбаатарын радио нэрээр манай радио нэвтрүүлгээ явуулдаг гэсэн радио Улаанбаатар гэсэн нэрээр гадаадын сонсогч нэвтрүүлгээ явуулдаг байж байгаа. Тухайн үедээ болохоор Монгол орныг гадаадад таниулах сурталчлахын зэрэгцээ бас нам тухайн үеийн одоо төр засгийн бодлого шийдвэрийг ухаалаг таниулах тийм сурталт маягийн нэвтрүүлгийг явуулдаг гэсэн. 90-аад оноос хойш бол манай радиогийн нэр болохоор Монголын дуу хоолой радио гэсэн одоо яг бусад олон улсын радиотай адилхан Voice of America, Voice of Vietnam гэдэг шиг Voice of Mongolia буюу Монголын дуу хоолой радио гэсэн нэртэй болоод Монгол орныг гадаадад сурталчлах, таниулах гэсэн гол чиглэлээр баримтлаад яг энэнийхээ дагуу бол нэвтрүүлгээ явуулж байгаа. Өнөөдөр Монголын дуу хоолой радио маань дэлхийн 40 гаруй орноос 3-4,000 захидлыг жилдээ хүлээн авдаг. Цаасан захидал, түнчлэн имейл, одоо сүүлийн үед бол интернет хөгжиж байгаатай холбоотойгоор Facebook, WeChat ч гэдэм нь иймэрхүү social медиаг ашиглаад сонсогчтойгоо харилцаж бас энэхүү сувгуудаар, энэхүү платформудаар нэвтрүүлгээ хүргэж байна. За тэгээд сонсогчдын маань зүгээс болохоор янз бүрэлтэй нөгөө нэг одоо манайх 5 хэлний редакцтай ихэд хил хэлний редакцуудын бас онцлог тухайн хэлний одоо сонсогчдын тухайн орны сонсогчдын онцлог бол байдаг л да. Мэдээж яг одоо Монголд олж байгаа сүүлийн үеийн мэдээлэл за улс төр нийгмийн эдийн засгийн сонин одоо болж байгаа үйл явдлын талаар бол сонирхон сонсдог. Тэрийг бол өдөр алга явуулдаг. Тэднийг бол сонирхон сонсдог. Тэгээд түрүү хэлсэнчлэн тухайн орны сонсогчдийн сонирхлоор гэвэл одоо жишээ нь Япончууд гэдэг юм бол маш юм детальны юмнуудыг маш их сонирхдаг тий. Одоо Монголчууд одоо кофег хэр зэрэг хэрэглэдэг вэ? Тэ кофег одоо дэлхийн улс орнууд хэрэглэж байна. Монголчууд хэвчлэн цай уудаг гэж сонссон. Тэгэхэд одоо сүүлийн үед кофег хэр зэрэг хэрэглэж байна? Хідэн кофе шоптой энэ ч гэдэг юм уу тэ. Одоо Японд ийм нөгөө нэг манга гэдэг Google-тэн зургууд, Google-тэн кинонууд их байдаг. Тэгэхэд Монголд ийм юм хөгцсөн байдгүй, энийг зурдаг зураачд байдгүй ч гэдэг юм уу тэ.
За мэдээж яг нөгөө нэг суумаа сонирхчид хэр их байдаг вэ? Суумаг одоо хэр зэрэг үздэг вэ? Хитэн мэхтэй вэ? Юу одоо Монголын Монгол бүх юм мэхнүүдээс одоо ямар ямын авсан байдгийм бэ ч гэдэг юм уу? Ийм нарийн ширийн юм маш их сонирхож асуудаг. Харин англиний сонсогчдын хувьд бол яг нөгөө нэг аялалж уулчлал гэдэг талаас илүү их сонирхдаг үзэсгэлэнтэй газрууд таан байна. Хаагур хаагур явж үзэж болох уу? За тэгээд өв соёлын нэвтрүүлгүүд одоо нөгөө нэг бидний нөгөө уламжлал зан заншил өв соёлтэй одоо айрыг цагаан эдэ шагаа харваач гэдэг юм уу? Бүх одоо иймэрхүү юмнуудыг сонирхдаг мөн ан амьтан те. Иймэрхүү Монголын ховор ан амьтан ургамал. За тэгээ байгалийн сайхан газруудын талаар хаагур аялж болох уу? Тэгээ аяллийн маршрутууд юм шиг сонирхдаг. Хятадын сонсогчдын хувьд бол илүү их хотчлтын талаар их асууж сонирхдаг. Одоо монголчууд мэдээж яг одоо хятадтай хөрш улс тэгсэн чи хэдий ч гэсэн бас Монголын талаар бас төдийлөн мэдлэггүй хүмүүс маш их байдаг. Тэгэхэд одоо дандаа хөдөө байдгүй хот нь хэрэг зэрэг хөгжиж гэн Улаанбаатарын одоо өдөр тутмын ажил амьдрал яаж явагддгийг гэдэг талаар тий одоо барилга байшингаа яаж барьж гэн хичнээн байшинтай болж гэн яаж нээж гэн автобус унаа тээврийн хэрэгсэл нь яаж явж гэн гэдэр гэдэг ч юм уу. Тэгэхэд зэрэг зэргийн ийм асуултуудыг ирүүлдэг. Оросын болон одоо нөгөө нэг хуучин тусгаар ус одоо тусгаар усуудын хамтын нөхөрлөл гэж ярддаг хуучин нөгөө зөвлөл социалист орнуудын бүрэлдэхүүндээс усуудаас болвол мөн л бас маш их түүхийн Монголын түүхтэй холбоотой, соёлтой холбоотой талар ийм асуултуудыг маш их ирүүлдэг. Түүнчлэн Монголын редакцийн маань нэвтрүүлэг бол Өвөр Монголын сонсогчдод бас маш хүрдэг байгаа. Тэгээд Өвөр Монголын сонсогчдын маань зүгээс бол яг бидний юм ахан дүрс шиг одоо ингээл одоо яг өдөрт корона гарч ирэхэд коронагийн нөхцөл байдал маш их Монголд хүндэрч байгаа тухай сонсож байна. Бид нэр сэтгэл эмзэглэл хүлээж авч байна. Та нар их хүчтэй аж одоо энэ юг одоо дэлхийн тахлыг бүгэндээ хамтдаа тахлыг даван шүү бид нар гэсэн тийм загтлууд бол их ирж байгаа. Тийм. Тэгэхээр улс орн бүхний сонсогчдын өөр өөрийнх нь боловсрол бас өөр байгаа юм. Жишээлх юм бол Монгол улсаас одоо Монгол англиний редакцийнхан бол ийм зүйлийг мэдээ тэ. Зорчлынхан бол ийм зүйлийг тодруулдаг гэдэг юм уу. Тэгэхээр яг нөгөө босад улс орнуудын сонсогчдын боловсрол яг нь радио сонсох гэдэг хэр төвшөнд ямар байдгийн болоо гэдэг зүйл бас их сонирхол байна л да. За бид нар бол Монголын радиогаар бол үгдийн тэ шууд утсаа зарлаач гэм сонсогчтойгоо ярилцдаг бол таад бол нэвтрүүлгээ өргөн сүлийнхэн талаар сэтгэлдлийг бол тэгээд загтлаар захимаар авч байгаа их онцлог байгаа даа. Тийм манайх бол ингээд сонсогчтой орж хаад бол сонсогчд бол одоо яг би тэдэн настай аднар гэл тим ажил хийдэг мэддэг тэнд амьдарч байна гэл яг тэрүүгээр нь бол за ямар ч байсан манай нэвтрүүлэг одоо Америкийн тэр хавьд хүрж байгаа юм байна. Долгоноор тэнд очт юм байна. Латин Америкийн одоо Бразил, Аргентин зэрэг орнуудад хүрч जैन тий. Тэгээс Уругвай, Парагвай гэд орнуудаас бас нэвтрүүлгийг сонслоо одоо шуугантай ч гэсэн сонсож байна гэд. Тэгээс сонсогчдын маань дунд бол яг нөгөө нэг юунууд байтгал та яг юм радио долгионыг сонирхон сонсдог юм хүмүүс нь DX-ийн клуб гэсэн юм клубтэй байдаг. Тэгээд яг тэр нөгөө нэг антенна бариад долгионоо сонсох сонирхолтой хүмүүс маш олон байдаг. Түүнчлэн бас мэдээч яг энэ долгионоор сонсохдоо одоо чимээ шуугантай хас холын үг одоо сонсоход бас зарим тохиолдолд хүндрэлтэй цаг агарын байдлаас болоод ч юм ийм байдаг учраас бол интернетийн вебсайтаараа дамжуулан нэвтрүүлгээ өргөж байгаа буцаа сонсох боломжтой. За тэгээд ингээд харж хахад манайх бол нэвтрүүлгийн сонсогчд гэхэд бол нэг доотл нь нэг 12-оос 12, 13, 14, 15 гэд одоо яг өсвөр насны хүүхдүүд байдаг. Түүнчлэн бүр тэтгэвртэй гарцсан хүмүүс ч бас маш их байдаг. Ажилтаа явдаг дундаж насны хүмүүс бас их байдаг. За тэгээд яг нөгөө нэг тухайн сонсогчийн сонирхлоос болоод янз бүрийн юу та. Тэгэхэд бол ер нь бүх төрлийн насны хүмүүс л манай нэвтрүүлгийг сонсдог гэж хэлж болно. Яг энэ радио нэвтрүүлгийг одоо дэлхийн улс орнууд хэр сонирхон сонсдог вэ гэж ярих юм бол би нэг саяхан нэгэн судлаа харж ирсэн. 19-20 оны Европын нөгөө хамгийн ихтэй хэвлэл мэдээллийн хэрэгсэл юу вэ гэсэн судалгааг харж хахад тэн дээр бол нэгдүгээрт радио очигддаг. Яа тэгвэл радиог бол одоо баруун Европын орнууд бол одоо баруун Европын ч гэдэггүй Европын орнууд Америкт бол маш их сонсдог. Тэгээд радиогоос бол хамгийн одоо үнэн зөв мэдээллийг хүлээж авдаг а гэдэгт хамгийн их итгэлтэй байдаг. Дээрэс нь радио бол одоо сүүлийн үед маш их хөгжөөд
энэ хөгжилд техник технологийн хөгжил төвшлтэй холбоотойгоор подкаст одоо тий интернетийн аппликейшн зэрэгээр маш их хөгжиж байгаа. Түнчлэн телевиз шиг одоо заавал интент үзээд хараад явах тийм одоо ямар нэг юм хийж байхдаа заавал харах үзэх тийм нөхцөл шаардахгүйгээр зүгээр сонсоод явчихдаг учраас радиог бол маш их сонсдог. Оросод ч гэсэн маш их олон радионууд сонсдгийг бид нар мэдэн шүү дээ тий. Тийм. Тийм болохоор хамгийн ихтэй хэрэгсэл одоо хамгийн боломжтой хүмүүст мэдээллийг хурдан түгээх хүссэн дуу хөгжмөө сонсох энэ гол хэрэгсэл бол радио гэж бол Европын орнуудад бол үтсээр байгаа. Түүнчлэн бас мэдээллийг хамгийн хурдан хугацаанд олон хүнд түгээх хэрэгсэл нь бол радио юм а гэж энтхэг бол үздэг. Энтхэг бол бид нар мэдэн шүү дээ маш олон хүн амтай том бас газар нутгтай эдгээр хүн амд яаж мэдээлэл хурдан хүрэх вэ гэвэл радио хурдлагын радио бол хамгийн хүртээмжтэй хурдан хугацаанд хямдхан зардлаар хүрэх ийм мэдээллийн хэрэгсэл бол байсаар байгаамаа. За энэ ч бас нэг зүйлийг тодруулахад түрүүн бас ерөнхийдөө жилдээ 3-4 мянган захил ирдэг. Захилийн хариу бас иргэд нөгөө сонсогчтой хүргэдэг шүү дээ. Таны захилыг бид хүлээж авлаа гэх. Захил хэдийн хугацаанд ирдیں۔ Хариугийн хэдийн хугацаанд бас хүргэдэг гэдэг. Хугацааны явдлыг санам байна. Тий, тэгэхээр бид нар сонсогчтоос ирж байгаа энэ 3-4 мянган захтал болгонд бид нар хариу явуулдаг. Захтал нэг бүрчлэн хариу явуулдаг. За тэгээд мэдээж хэрэг энэ радио нэвтрүүлгийг сонирхож сонсож байгаа хүмүүс манд бас нөгөө нэг бид нар энэ нэвтрүүлгийг энэ орны энэ нэвтрүүлгийг сонслоо гэсэн одоо сонссон тухайгаа одоо ингэж баталгаажуулж баримтжуулж авдаг юм нотлооны карт гэдэг юм байдаг. Бид нар ч гэсэн бас яг энэ олон улсын радионуудын жишгээр нотлооны юм картыг бол сонсогчтой буцааж илгээж явуулдаг байгаа. Тэгээд нөгөө та цаасан цагтлын хувьд асууж явах шиг байна. Мэдээж хэрэг тийм имэйлээр бол интернетээр бид нар чатлаад имэйлийг бол өдөр өдөрт нь хариуг нь бичээ явуудаг бол цаасан цагтлын хувьд бол хамгийн хурдандаа ойролцоогоор нэг 10 орчим хоногийн хугацаанд бид нарт цагтл нэрдэг. Удаандаа гэвэл сарын дараа ирдэг баг жишээтэй. Тэгэхээр бид нар тэнд эргүүлээд одоо Монгол шуудын компаниараа цагтлаа буцаагаад явуулахад хурдандаа 10-14 хоног, удаандаа гэвэл сар орчмын дараа цагтл маань сонсогчдод хүрдэг баг. Тийм. Тэгээд энэхүү цагтлуудаа бид нар бас нөгөө сонсогчдийнхээ асуултын хариу, сонссон одоо нэвтрүүлгийг сонссон тухай тэр батламж карт. За түнчлэн тэгээд сонсогчдийн маань зүгээс одоо Монголын зурагтай марк, ил цагтл тий. Одоо ухаан лич гэдэг юм уу янз бүрийн тийм бэлэг дурслалын зүйл өгч явуулаач гэсэн юм хүсэлтүүд бас их ирдэг ба. Тэгээ тэрнийх нь хүсэлтийнхэн дагуу бас боломж жоохоо ирээд бид нараас эдгээр сонсогчдийнхэн хүсэлтийг биелүүлж эдгээр дурслалын зүйлс зарим юмсуудыг явуулдаг байгаа. За бидний хүсэлцээ үзэгч тундаа сэтгэлдүүд ирсэр байгаа. За Даштандык Батар шиг Монголын дуу хоолойгийн хамт олондоо 57 жилийн баярын мэндийг хүргэе гэсэн байна. За Догтхоотар Монголын дуу хоолойгийн продюсер Дэнсмад өглөөний мэндийг хүргэж ажлын амжилт эрүүлэнхийг хүсье гэсэн сэтгэлдлүүд ирсээр байгаа. За монголчуудын тухайд гэвэл үндэсний радио бол ингээд дэлхийн улс орнуудад дэлхийн таван хэлээр ингэж мэдээлэл нэвтрүүлгүүтэй Монголын өв соёлыг Монгол улсын зурцчилгээ гэдэг дэр болмос анзаардгүйсэн бол өнөөдөр ингээд өглөө хэлбэрээр дамжуулаад Монголын дуу хоолой гэж радио чинь 57 жил болцсон. Тэгээд дэлхийн улс орнуудад таван хэлээр төрүүлгийг бэлтгэх үүрэгтэй бидний өмнөөс Монголыг тэнд сорчлон таниулж байгаа хамт олон байд юм байна гэж бодож байгаа. Нэвтрүүлгийн гол болгодор бол магадгүй өв соёлоос илүүтэйгээр дуу хор, дуу өвчм гэдэг зүйлийг бас Монголын соёлыг бол бас түгэнэл хөрүүлж байгаа гэж би бодож байна. Тэгэлгүй яах вэ? Бид нар 7 хоногийн өдөр алганы нэвтрүүлэгтэй. Тэгээд өдөр алганы нэвтрүүлгийн маань эхний 10 минут нь бол Монголын талаарх мэдээ өдөрт нэсүүлэн юм мэдээ авдаг. Үлдсэн 20 минутанд нь болохоор одоо 30 минутын нэвтрүүлэг бол маш богинохон шүү дээ. Тэгэхээр үлдсэн 20 минутанд бол одоо Монголын одоо бүхэл салбарын талаар мэдээллийг заавал багтаахыг оролддог. Одоо монголчуудын брэнд бүтээгдэхүүн, Монголд үйлдвэрлэл, Монгол аялал, Монгол судлал, монголчууд тэгээ одоо тийм иймэрхүү нэвтрүүлгүүдийг явуулдаг сонирхолтой Монгол гэдэг ч юм уу. Түүнчлэн нэм гараг 7 хоногт нэг удаа яг соёл урлаг болон хөгжмийн нэвтрүүлгийг бид нэр тусгалаа сонсогчтой явуулдаг байгаа. Тэгэхээр энэ нэвтрүүлгүүд маань болохоор за нөгөө нэг бид нар таван хэлээр нэвтрүүлгээ явуулдаг ч гэсэн зарим нь бас яг эдгээр таван хэлээр сайн одоо яг үндснийх нь хэл нь англи хэл биш улсууд бол одоо жишээ нь
хагасттай ойлгодог ч юм уу иймэрхүү тохиолдол байдаг л та. Тэгсэн ч гэсэн одоо Монгол дууг ч юм бол ийм маш их сайхан аялгуутай юм хэдийсэн ойлгохгүй байгаа ч гэсэн энэ бол их таалагдчихээн. Тийм болохоор хөгжмийн нэвтрүүлгийг хвчлэн төлхөө сонсдог гэсэн сонсогчид бол маш олон байдаг. Тэгээд Монголын дуу хоолойгийн одоо ажилчдын нэг онцлог бол өөрийнхөө бэлтгэж байгаа нэвтрүүлгийг өөрийнхөө дуу хоолойгоор уншиж бүргэдгээрээ бидний үгдэмдээ орчуулад ч юм өөр одоо хэлтэн уншдаг гэж ойлгодог бол үгүй. Энгээрээ бас их онцлог. Өөрөө орчуулдаг, өөрөө уншдаг аа, тийм ээ. Тэгэл яг хаа манай хамт олон бол яг ингээд нэвтрүүлгээ бэлддэг хүмүүс маань орчуулагч, редактор гэдэг албан тушаалтай хүмүүс байдаг. А тэгэхээр нэвтрүүлгээч бэлдэн, а нэвтрүүлгээс одоо бүх нэвтрүүлгээ хэн тохиолдол нь өөрснөө бэлдэн, дээрэс нь бас уншиж хөтөлж явуулдаг байгаа. Энэгээр ойлбол маш онцлогтой. А тэгээ манай Монголын дуу хоолой радиод бол ер нь маш авиас чадвартай чадварлаг юм сэтгүүлчэд орчуулагч, редакторууд нэртэй том орчуулагч нар төрөн гарсан байдаг. Одоо ерхий тий баяр мэндийн өрх боломж олгож штэ өөрт чинь болов тий ажилчсэн хүмүүс тий. Тий манай хамт олноос олвол одоо ерхий сайд, төрийн сайд нараас ахвалаад нэртэй маш олон том орчуулагч нар, нэртэй сэтгүүлч нар төрж гарсан. Тэгээд өнөөдөр бас олон улсын Ахмадын баярын өдөр тохиож байна. Ийм учраас энийг тохиолдуулад Монголын дуу хоолой радиод ажиллаж исэн нийт ахмадуудаа Ахмадын баярын мэндийг Монголын дуу хоолой радиогийн 57 жилийн баяртай хамтдхан төвшүүлж байна. За бидний нэвтрүүлгийг үргэлжлүүлж байгаа бидэнтэй хамтдаа байгаа сонсогч та бүхэндээ баярлалаа. За өглөө хөтөлбөрийнхөө зочноор бол бид Монголын радиогийн 4-р суваг, за Монголын дуу хоолой радиогийн продюсер Динсмаа гөрж ярилцж байгаа. За тэгээд нэвтрүүлгийг хүлээвэн үзэж нийлхэ өргөж байгаа бүх хүмүүст бүгдэнд нь маш их баярлалаа. За ер нь одоо Монголын дуу хоолой радиогийн бас цаашдын эхтийн төлөвлөгөөнөөс бас би сонсох хүсч чинь ерөнхийдөө бол юу гэдэмдээ манай залуучууд тодорхой хэмжээний хэлний боловсролтой бэлтгэж чадвартай болсон ч гэсэн одоо тухайн улс их орондоо байгаа Монголын дуу хоолой радиог жишээлбэл сонсох боломж болцсон байт юм уу? Монголын дуу хоолойдоо явж байгаа нэвтрүүлгүүдийг одоо сонсыг үл яах сонс боломжтой гэдэг бас тодорхой хэсэж байна. Тийм бид нар бол анх бол зөвхөн гадаадын сонсогчдод зориулаад нэвтрүүлгээ явуулдаг байсан. Одоо ч гэсэн ер нь бол тийм яг гадаадын сонсогчд маань бол одоо тэр дэлхийн 40-д орноос ирж байгаа цагтлууд бол дандаа гадны сонсогч нараас ирсэн цагтл байдаг. Түүнчлэн бас одоо яг энэ Монголдо байгаа эсвэл гадаадад байгаа манай монголчууд маань бол манай Монголын дуу хоолой радиогийн нэвтрүүлгийг Vomc.mn гэсэн вебсайтаар түүнчлэн Монголын радиогийн MNB радио гэсэн аппликейшнээр дамжуулаад манай нэвтрүүлгийг буцааж ухрааж сонсох бол бүрэн боломжтой байгаа. Тэгээд манай сонсогчдоос бас манай монголчуудаас бас сүүлийн үед бол бас цагтл юм ирдэг болсон байгаа. Бас нэг өөрсдийнхэн гадаад амьдардаг монголчууд болохоор найз нөхдөө манай радиогийн энэ 5 хэлний нэвтрүүлгүүдийг сонсгож байна. Энэ талаар бол одоо тэд нар болохоор өөр өөрсдийнхэн хэлээр найзсууд нь нөхдүүд нь гадаад байгаа хүмүүс нь сонсголоор бас Монголын талаар хийх мэдээлэлтэй болж гэн гэсэн юм уу гэдэг. Тэгээ яг энд бол нэмжлэхэд манай Монголын дуу хоолой радиогийн сонсогчдын фэн клубуд гадаадын улс орнуудад байдаг. Японы Токио, одоо Бээжин, Интикийн Мумбай, Бангладеш гэдэг юм уу те. Ийм орнуудад л манай нэвтрүүлгийг сонирхон сонсогчдын фэн клубуд байгуулагдаа. Тэгээд сар болгон уулзалтаа хийгээд манай нэвтрүүлгүүдийн талаар энэ сонсогч нь тэр нэвтрүүлгээс сонсон, энэ сонсогч нь тэдний нэвтрүүлгээс сонсон, тэр нь илүү гоё байсан гэдгээр уулзалтдаг, ийм уулзалтууд байдаг тухай бид нарт бас буцааж бичиж явуулдаг. Тэгээд түнчлэн бас энэ радио гадаадын радио нэвтрүүлэг сонирхон сонсогчдын ийм сэтгүүл сонин болол тухайн орнуудаа бас гардаг. Энэ дээр бол бас манай радиогийн талаар, нэвтрүүлгүүдийн талаар бас сонсогчд маань өөрсдийнхөө үзэл бодлыг сонссон тухайгаа бичиж нийтлсэн тухайгаа бид нарт бас явуулдаг л та. За баярлалаа. Нөгөө дэрэгдээ байгаа эрдэнэ хат үүдг шиг яг өнөөдөр ингээд аа өдөр нь ингээд ярилцаа суулсан чинь бид нар чинь ингээд нэг жигүүрт байгаа мөртлөөс Монголын дуу хоолой радиогийн нэвтрүүлэг бэлтгэдэг үргэдэг мэддэг. Тэгэхээр процесс нь яаж явагддаг? Тэнд байгаа сонсогч нар яаж хүлээж авдаг гэдэг зүйлийг ингээд өөрөөр нь ярилсан чинь үнэхээр сайхан санагдаж байна. Тэгээд өглөө хэлбэрээ сонсож байгаа маш олон хүмүүс бас Монголын дуу хоолой радиогийн нэвтрүүлгийн яаж үүдэг тухай тодорхой мэдээллийг хүргэж өнөөдөр бас цаг зав аваад зориулж бидэнтэй ярилцсан танд баярлалаа. Тэгээд танаа хамт олон 57 жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Монгол улсыг дэлхийд сурталчилж байгаа бүхэл улс орнуудад бас Монгол улсын тухай
эдийн мэдээлэл хүргэж байдаг та бүхэнд баярлалаа. Баярлалаа. Бас өглөөнийхөө нэвтрүүлэгт зочноор урьж оролцуулсан. Тэгээд энэ ялдамд Монголын дуу хоолой радиод одоо ажиллаж байгаа нийт хамт олон түүнчлэн бас манай радиод ажиллаж исэн үе үеийн орчуулагч нар, сэтгүүлч нар, орчуулагч редакторууд, түүнчлэн инженер техникийн ажилчид, найруулагч, нэвтрүүлэгч нартаа ойн баярын мэндийг хүргэе.